Миний өнөөдөр та нарт ярьж өгөх гэж байгаа киноны гол дүр эрдэмтэн залуу бүтлгүүцэн туршлаасаа болж удаан арай гений төвшөнд ялаа олж хуурдаг. Шууд утгаараа. Тэгвэл энэ шилдэг нүүр хөргөлтийн төрөлд Оскарас шагнал хүртэж байсан кинона яг ямар шоу кино вэ? Намайг Жорж гэдэг. Би 10 жилийн сурагч. Тэгээ хичээлийн хайжгаар цаг арга эмчилгүүдэд хийдэг болохоор манай сувгийг дэмжих хүсвэлээ доор харагдаж байгаа subscribe товчоо дараад хажуугийнх нь хонхыг мөн адил дараарай. За тэгээ өнөөдрийн дугаарт би 1986 он нээлттэйж байсан найруулагч Дэвид Кроненбергийн бүтээл The Fly буюу Ялаа хэмээх энэ хүү киног та нартай ярьж хөөр бэлдлээ. Бичлэгээ дуустал үзээрэй. Тэгэхээр кино маань нэгэн шинжлэх ухааны уулзсан дээр хоорондоо танилцж буй Эрдэнэтэн залуу болон сэтгүүлч үсгүй нараар буюу Джефф Голдблумын тоглосон Эрдэнэтэн залуу Сэт Брандл, Джина Дэвисийн тоглосон сэтгүүлч үсгүй Вероника нараар эхэлдэг. Сэт Вероника Сэтэн хаяатлаа хүсвэл би хинт чаруулаагүй байгаа. Дэлхийгч өөрчилж мэдэх шин нээлттэй харуулъя гэдлээ гэртээ аваачна. Тэдний гэр нь хотын захад байдаг бөгөөд Вероника тэдний дэрчгээдлээ. За энэ мөгийн том нээлт гэж юу ахгүй бодоод байж байсан чинь Сэт түүний тэрхүү гуйж аваадлаа. Хоёр машиныхаа нэгэнд нь хийгээд л энэ тарагдж байгаа чинь нөгөө талын машин руу шилжүүлчихдэг. Сэт түүн телепортейшн буюу биетийг өөр байршил руу шилжүүлэх гэдэг юмны тухай ярьж эхлэхдээ дийдлээ. Вероника асар ихээр сонирхож сэтгүүлч юм гэсэндээ дуу хараагаар дээр бичиж аваад л Сэтийн нээлтэн туршилтын шатанда явж байгаа бөгөөд хийх юм асар их байгаа тухайга түүнд хэлээд өөр хинт шин тухай хэлээгүй учраас нийтлэл энэ төр битгий бичээрэй гэсэн чинь Вероника юу ч хэлгүй тэднийхээс явж бидсэн яриага эвлүүлэгчтэй сонсгоход ястаа гэж чамд талтай болохоор л худ худ юмэрж толгойгч нь эргүүлж байхгүй юу. Удлгүй Сэт тэдний ажил дээр ирээд л Вероникатай ярих юм байна гэдэг дугтайхан сууж байгаа та машин арай бүрэн болоогүй байгаа тухай амьд бид шилжүүлж үзээгүй байгаа гэх мэт зүйлсийг түүнд хэлээд Вероникагаар туршилтын үйл явцыг баримжуулсан ном бичүүлэх хүсэлтэй байгаагаа хэлдэг. Номны төгсгөл буюу оргил хэсэгт нь Сэт өөрийн биеэр машинд орж өөрийгөө шилжүүлнэ. Мэдээж юм гайхалтай ном аль дэрнээс төрхөн тодорхой учраас энэ санал тэдэнд хоёуланд нь ашигтай. Удлгүй бид өнөөх эвлүүлэгчийг Вероникагийн экс найз залуу гэдгийг нь мэддэг бөгөөд Сэттэй хардсан юм уу яасан юм. Вероникагийн гэрт нэрчгээд л түүнээс болгоомжтой л байгаараа та энэ төр гээд л хор утгачих гээд л. Угаасаа хажууч нөхөд харилж чадаагүй л. Охин ч тэгвэл. Ямар ч тач манай хоёр маань туршил баримжуулах ажилдаа орж эхлээд л. Хэд хоногийн дараа анх удаагаа амьд бие дээр туршаад үзсэн чинь ингэж бүтлгүүтэй л Сэт байдгаараа эм орчихсон хэвтэж байтаа л. Вероника ирж романтиклаад л манай хоёр хамт биологи хичээл хийдэг. Ямар хурд юм бэ? Маргааш өглөө Сэт найз сүсгүүдтэй болоод онгод нь орсон юм уу яасан юм? Гэнт л нэг юм ухаараад тохиргоон дээрээ засвар хийхээр болдог. За тэгээ Вероникаг дэлгүүр Сэт явж байхад нь нөгөө эвлүүлэгч чинь нэрэд л сонин сони юм яриад л байна. Ямар тач тэр өрөөнд тэр хоёрт сайхан юм тохиолдог бөгөөд өнөөх сармагчин шилжүүлэх туршилт нь амжилттай болдог. Манай хоёрыг яг сайхан баяраа тэмдэглэсэн байж байтал нөгөө өвлүүлэгч чинь Сэтийн нээлтийн тухай нийтл биччихэд сэтгүүлийг нь Вероника руу дооёолох маягтай шууднгаар явуулчихсан байдаг шүү. За тэр нийтлэл ч яах вэ? Энэ ямар муухай гарцсан зураг вэ? Нүд бүдэн солигдсон ч яах ш. Вероника энийг нь харж хадлаа. Сэтэд юу ч хэллгүй шууд тэднийхээс явж. Нөгөө эвлүүлэгчдэр очиод. Гэж байх хооронд Сэт Вероникаг өөрийг нь ашиглаад л хайчглаа энэ гэж бодоод л. Ууцсан байсныг ч хэлгүй шууд нөгөө машин руугаа яваад ордог. За ингээд бүх заваа юм энд харагдаж байгаа ялаанаас болоод эхэлж байгаа юм да. Уг нь манай хүн туршилтаас зөв зөвөр гараад ирдэг л дээ. Гэхдээ тэр ямар аимшигтай юмтай хутгалцсан аа. Даанч мэдхгүй. Вероника буцаж ирээд л уучлалгүйж биологи хичээлдээ ороход маргааш өглөөнөөс Сэт маш их хүчтэй болоод л давс ихэр иддэг болоод л за бас биологи хичээлдээ хэдэн цагаар сууч чаддаг болчихсон байдаг. Сэт Вероникаг ч гэсэн тэр машин руу оруулах гэдэл хүчлэхэд Вероника дургуутсаж Сэт гинэт уурлан шал өөр хүн шиг авирлаад л нэг бааранд орсноо найз сүүгэр нь бооцоо тавьж нэг нөхөртөө гар барилдаа хийгээд л жоохон амар дуу юм гаргаж байгаа шүү цаа. Тэгээд нөгөө бүсгүй гэрте авчираад л яг машин руу хийх гэж байтал Вероника ирж болиулэн ерэн Сэт өөрийгөө өөрчлөгдөд байгааг мэдсэн учраас дахиж битгий эргэж хэлээд Вероникаг явуулчихдаг. Сэт удалгүй өөрийнх нь гадаа төрх аимшигтайгаар өөрчлөгдөд байгааг анзаарч тэр шилжилтэнд юу нь буруу болчих уу гэж компьютераас хаягаад шилжилт хийгдэхэд машин ганцаараа биш нэг ялаатай хамт байсныхаа мэдэж авдаг.
Ерөнхийдөө ялаа тэр хоёр генетикийн төвшөнд хоорондоо нийлсэн гэсэн үг. Хэдэн ч өнгийн дараа юм бүү мэдээ Сэт Вероника руу залгаж тусламж гуйв. Вероника тэднийд очиход манай хүн бүр үнэндээ л ирэмдэг болчихсон байдаг. Удаанаар ялаа болж хуурж байгаа тэр сүдэн. Дараагийн удаа тэднийд очиход Сэт яагаад ч юм бэ нэг ирж үчтэй болчихсон байдаг. Бас л ялаа болж байгаа процесс шүү дээ. Ялаа болж байгаа процесс нь нийтдээ 7 үе шаттай байсан бөгөөд ерөнхийдөө нүүр хургалтын багийнхан жүжигчин залуу дээр 7 өөр төрлийн хургалт хийсэн гэсэн үг юм. Гэхдээ та нар хамгийн галзуу хэсгийг нь хараахан харж амжаагүй байна. За тэгээд Вероника маань эвлүүлэх залуу жирэмсэн басан тухайгаа хэлдэг. Тэрээр ялаа шиг хүүхэд төрүүлнэ гэж асар ихээр айх нь ойлгомжтой. Энэ үеэр манай Сэт маань хичнээн хэвэндээ орох арга зам хайсан ч улмал аимшигтай болоод эрүүл ухаанаач алдаж эхэлсэн байдаг. Сэт эрүүл ухаанаа алдаж эхэлсэн гэдгээ өөрөө ч мэдэж байсан учраас надтай ойр байвал аюултай гэд Вероникаг эндээс яв гэж хэлнэ. Вероника хүүхдээ авахлах тухай эвлүүлэгчтэй ярьж байгааг нь Сэт сонсоод эмнэлэгт байж байхад нь цонхоор орж ирээд л Вероника болон гидсэндэх хүүхдээ хамтд нь аваад явдаг. Энэ үеэр нь эвлүүлэг залуу Сэтийн дээрэд л өмнө нь нөгөөх машинд ялаатай орсон шиг хүнтэй хамт орж хүний хувиа нэмэг Сэтийн аргаа барсан төлөвлөгөөг мэдэж авдаг. Гинэтгэн Сэт өсөрж орж ирээд л түүний гар хөлрөнд бөөлжж үртэн. Үнэн дээр кино багийнхаа энэ бөөлцийг нь зүгийн бал ундаг суугарыг холж хийсэн байдаг үлээ. За тэгээд Сэт бүр жинхнээсээ эрүүл ухаанаа алдаж амтналэг шинжэндээ орсоор Вероникаг машин руу чирэхэд ийм зүйл болдог. Зөвхөн энэ хэсгийн зураг авалтыг хэдэн 7 өнөө хийсэн байдаг бөгөөд хэрхэн хийж байсныг нь эндээс харж болно. Ямар ч төсөөд Вероникаг нэг машинд нь хийгээд өөрөө нөгөө машинд нь ороод яг шилжилтээ хийх гэж байтал эвлүүлэх залуу хоёр машиныг холбсон залгуурыг нь буудаж Вероникаг аварснараа Сэт маань дахин шилжиж бүр ирэмдэг амтан болчихдог. Сэт хэдий бүрэн хувирч хүн шинжээ алдсан аимшигтай амтан тувирсан ч Вероника болон хэвлээд хүрээ гэсэн хайрлах хайрын сэтгэлийнх нь гүнээс цохож өөрийгөө алуулдаг. Энэ явдлаас хэдэн сарын дараа Вероника маань хүүхдээ төрүүлдэг бөгөөд Эвэрүүл сав сарвал хүүхэд төрснөөр киноманд дуусдаг. Бичлэгний эхлэлд хэлж байсанчлан Крис Валсаар ахлуулсан нүүр хургалтын багийн гишүүд 1987 онд энэ киногоор Оскарын кино наадмаас шилдэг нүүр хургалтын шагналыг хүртсэн байдаг үлээ. Жорж Минеби чадын ядан өнөөдрийн бичлэгийг танд хүргэлээ. Бяцхан хөдөлмөрийг минь үнэлээд доор харагдаж байгаа улаахан хөөрхөн subscribe товчоо дараад Burger Squad-д нэгдэрээ. За тэгээ бичлэгийн минь үзсэнд баярлалаа. Тарач юм шиар уулзтлаа. Түр байртай.